Япон хүмүүс болохоор зөвхөн нөгөө Япон компанитай ханддаг. Одоо ер нь болохоор Монголын компаниудад шууд хандах боломжтой болж байгаа. Одоо Монголд байгаа үйл ажиллагаагаа явуулдаг аяллаа компаниуд, Япон хүмүүс рүү чиглэж одоо бизнесээ төлөхийг хүссэн хүмүүс энэхүү сэтгүүлээр өөрсдийнхөө компани мэдээлэл болон одоо өөрсдийнхөө мэдээллүүд ингээд гаргах юм бол Япон хүмүүст ингээд маш хүрхэн байна. Бид нэр ичтэй хамтарч ажилладаг болсон. Ингээд бэлэг бодоод үгүй. Баярлалаа. Цагаан сараар бэлэг авч цогцсон авч. Баярлалаа. За та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За тийм өнөөдөр би та бүхэндээ Японд гардаг нэгэн сэтгүүлийн талаар танилцуулах болно. Энэ хүү сэтгүүл нь болохоор Японд байдаг одоо Японд дах хүмүүс Монголыг таниулах тийм ээ. Одоо Монголын талаар бүх ингээд сайхан мэдээллийг оруулдаг, Японд байгаа монголчуудын талаар мэдээллийг оруулж Японд хүргэдэг юм сэтгүүл байгаа. Энд чинь ингээд таарсан байна бүгдээрээ одоо асуулт асууж одоо редактораас нь бүгд ам асууцгаая яваа. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Чөл бичлэгчсэн зүгээр. За энэ өдрийн мэндийг хүргэе. Хаврын баярын мэнд. Сайхан баярлж байна та. Сайхан баярлж байна. Сайхан баярлж байгаа. За Хаврын баяр дээр одоо алдаж болохгүй нэг сайхан зүйл таарлаа. За тэгээд энэ ингээд сэтгүүл байгаа. Та энэ сэтгүүлийн талаар өөрөө товчхон танилцуулаад өөрийгөө бас товчхон танилцуулаад өгөөч тохоо. За тэгээ энэ шиг манайх болохоор Mongolia Walker гэдэг сэтгүүл байгаа. Тэгээ Mongolia Walker сэтгүүл маань сая коронавиг өмнө нөгөө гарч ирсэн. Тэгээд коронавигаар яарчлах үйл ажиллагаа жоо зогсчоод 3 жил хайцаа зогсчоод тэгээд коронавигийн дараа одоо эргээд үйл ажиллагаа сэргээсэн. Манай 1 сарын дугаар энэ байна. Тэгээд 4 сарын дугаар энэ байна. Бид нэр ичтэй хамтарч ажилладаг болсон. Тэгээд тийм болохоор мэдээллүүдээ одоо ингээд хараагаад байжээд тэгээд намайг болохоор Mongolia Walker сэтгүүлийн үүсгэн байгуулагч, тэгээд ерөнхий редактор Батгөлтөр гэдэг. Одоо WhatsApp-ээс юу гарсан байна. Тэгээд энэ сэтгүүл нь болохоор Япончуудад ерөнхийдөө Монголыг таниулах гэж би маш их одоо өөрөө дүгнж их одоо юу гэм маш гоё санагдаж байгаа. Тэгээд энэхүү сэтгүүл дээрх ерөнхийдөө мэдээллүүд нь яг юу илүү түлхүү ордог талаар та товчхон хэлээд өгч төгөө. За тэгээд манай сэтгүүл дээр болохоор ерөнхийдөө бүх төрлийн мэдээлэл байна. Монголтой холбоотой. Монголны мирэкүү хашин сэрүү гэдэг концепт зэрэг. Тэр нь болохоор Монголын гоё сайхныг Япон хүмүүст танилцуулдаг гэдэг ажилладаг байхгүй юу? Тэгээд тийм болохоор аялал жуулчлалын мэдээлэлээс гадна тэгээд бизнес, эдийн засаг, улс төр, нийгэм гэсэн тэр мэдээлэл бүгдээр ордог. Бас тэрнээс гадна хүүхдүүд зориулсан тийм болон байгаа. Бас entertainment бас мэдээлэлүүд бас орсон байгаа. За одоо жишээ нэг гоё мэдээлэл танилцуулахад энэ болохоор QR код скан хийгээд Монголын мэдээллийг авч болдог. Тийм юм байсан. Тэгээ бүх мэдээлэл дотроо QR кодтай гэсэн. Тэгэхээр скан. Зөв. QR код ерөөсөн уншуулад тухайн мэдээллийг за жоохон ирүүлээд явуулахад за эдгээр QR код бүгд QR код байгаа. QR кодтой. Тэгээд үүгээрээ Монголын талаарх мэдээллийг аваад дээрэс нь энэ дэр байгаа компаниудын ч мэдээллийг аваад шууд холбогдчих боломжтой юм байна тий. Жишээ нь одоо энэ байна. Монголын аялал жуулчлалын холбоо гэж мэргэжлийн холбоо гэж байгаа. Тэгээд тэрүүнд нэгдсэн Монголын аялал жуулчлалын компаниуд байгаа. Тус бүртэй QR код үүсдэг. Тэгээд энийг Япон хүмүүст үзүүлэнгүүт Япон хүмүүс болохоор зөвхөн нөгөө Япон компанитай ханддаг. Одоо ер нь болохоор Монголын компаниудад шууд хандах боломжтой болж байгаа. Окей. Тэгэхээр одоо Монголд байгаа үйл ажиллагаагаа явуулдаг аяллаа компаниуд, Япон хүмүүс рүү чиглэж одоо бизнесээ төлөхийг хүссэн хүмүүс энэхүү сэтгүүлээр өөрсдийнхөө компани мэдээлэл болон одоо өөрсдийнхөө мэдээллүүд ингээд гаргах юм бол Япон хүмүүст ингээд маш хүрхэн байна. Тэгээ тухайн хүмүүс нь шууд өөрсдөө шууд ингээд QR код уншуулаад мэдээлэл шууд аваад компанитай шууд харилцаад явах боломжийг гээд нээчихэж байгаа юм маш гоё сэтгүүл байгаа. Одоо гасны минь би энэ хараахан мдээгүй байж. Одоо ингээд Японы газар зураг байна тий. Энэ дээр болохоор одоо энэ болохоор консулын мэдээллүүдийг хэлсэн байна. Японд Монголын хэдэн консул байдаг вэ? Би мэдэхгүй. 7 8. Тий. Сая хамгийн сүүлд Хирошимад үүсгэж байсан. Энд ч байгаа. Хэдэн 8 уу? 8 ба. Би таац. За одоо энэ ч Монголын газрын зураг дээр бас гоё байрлуулсан болохоор. Энэ бүх мэдээллүүд нь QR кодтой. Тий, ойлгомжтой. Манай сэтгүүл хаагур байна уу гэхээр хүмүүс их сонирхтой. За. Тэ. Манай сэтгүүл болохоор вебсайтн дээр mongoliawalker.com гэсэн вебсайт нэр байгаа. Тэрнээс гадна Хоккайдоос Окинава хүртэл Монголын
Монголын хоолны газар байгаа. Хоолны газар, караокены газар нийтдээ хэдэн газар байдаг гэж бодож байна. Хоккайдоос Окинава яваад. 300-аас 400. Жаахан доош. Төө. За 180 хязгаа. Тий, одоогийн байдлаар 180 хязгаа. Окей, ойлгомжтой. Тэгэхээр 180-аас одоогийн байдлаар бидний сэтгүүлээ тавьсан газар нь болохоор 120 газар. Биш 140 газар тавьсан байна. Тий. Тэгэхээр листүүд нь байгаа. Тийм ээ. Тэгэхээр Япон улс даяар ерөнхийдөө ингээд бүх жижиг газруудад ерөнхийдөө тэгш хүртээмжтэйгээр Хоккайдогоос Окинава хүртэл харагдаад ингээд хөвж зарагдчихж байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр бүс нутгийн бүх японочдод хүрэх нь байна. Тийм ээ. Одоо тэрэн дээр бас нэг гоё газар байрлуулж чадсан. Тэр нь болохоор албан ёсны зөвшөөрлөлтөөр Осака Бамбаку Экспо гэж болж байгаа шүү дээ 2025 гээд олон улсын үзүүлсэн. Тэрэн дээр манайхаас тавьсан байна. Тэмцээн Японы мууч бүрээс тэрийг үзэх гэж хүмүүс ирдэг. Тэгээд мастеруудыг авдаг байна. Окей. Тэгэхээр энэ ерөөсөө бүрэн утгаараа Go Mongolia гэдэг одоо юунд дэмжиж байгаа маань. Go Mongolia-тай ерөнхийдөө хамааралтай юу? Тэгэхээр хамтарч дэмжиж ажилтдаг. Тэгээд энэ дээр нөө тий. Окей. Тэгэхээр яг албан ёсны Монголыгоо японочдод сурсчлах, түгээх, тэгээд Монгол руу ирэх жуулчдыг татах тий. Тэгээ бас бизнесийн хүрээнд одоо монголчуудад японочдыг ингээд хүрэхэд одоо ийм маш гоё бүтээл одоо гаргачих. Одоо явж байгаа танд одоо баярлалаа, талархлаа. Манай сэтгүүл нэг дугаар гарахтаа 10,000 шиг хэвлэгддэг. Японд хэвлэгддэг. Тийм. Тийм байна. Окей. За тэгээд цаашдынхаа ажил хөдөлмөрт нь баярлалаа. Амжилт хүсье. Тэгээд та Монголыгоо японочдод олон сайхан дэлгэрүүлээд яваарай. За тэгээд Монголоос ингээд үйл ажиллагаагаа явуулдаг аялал жуулчлал, ресторан, өөр юу гэдэг тийм маш их олон салбар байна шүү дээ. Бүгд ингээд мэдээлэл энэ чинь оруулахыг хүсвэл холбогдоорой. За тэгээд сайхан мэдээлэл та бүхэнд хүргэнэ. За юу. Манай сэтгүүл 1 4 7 10 сар гарч байгаа. Ингээд бэлэг болгоод өгье. Баярлалаа. Цагаан сараар бэлэг авч цочж авч. Баярлалаа. Баярлалаа. За тэгээд таны ажилд өндөр амжилт хүсье. За тэгээд баярлалаа. Сайхан баярлалаа. Сайхан баярлалаа.